Yolo Tips цувралын энэ удаагийн дугаарт банктай холбоотой толгой өвдгсөн залхмаар асуудлыг тань шийдвэрлэх нэгэн аппликейшнийг танилцуулж байна. Бичлэгийн төгсгөлд нэгэн сонирхолтой бэлгийг залгах тул та бичлэгээ заавал дуустал нь үзээрэй. Карт зүйтэй бүх үйлчилгээг авах боломжтой Монголын анхны дижитал хэтэвч бол Social Pay билээ. Мөн аль банкны харилцаагчид ашиглах боломжтой бөгөөд шилжүүлгийг ямар шимтгэл төлөхгүйгээр хийдэг гэдгийг дуулгахад таатай байна. App Store болон Play Store байршсан учраас ямар ч загварын ухаалаг утастай байсан ашиглах боломжтой юм. Эсвэл дараах QR кодыг уншуулан хайлт хийх ямар ч шаардлагагүйгээр аппликейшнээ шууд татаж авах боломжтой. Мөнгө илгээх. Бидний танилцуулж байгаа энэхүү аппликейшнийг ашиглан та ямар ч хүн рүү маш хялбар аргаар мөнгө шилжүүлэх боломжтой. Та энэ үйлдэлийг хийхийн тулд аппликейшнээ нээгээд шилжүүлэх дүн оруулан илгээх товчон дээр дараарай. Шилжүүлэхийн тулд дараах сонголтуудаас сонгоно. Утасны дугаар, имэйл хаяг, Facebook, GPS байршил. Ингээд мөнгөө шилжүүлэх суугаа сонгоход л хангалттай. Мөнгө нэхэмжлэх. Бусдад зээлсэн мөнгөө нэхэх хэцүү, нэхэхгүй байх хэцүү үе бидний амьдрал цөөнгүй. Та энэ үйлдэлийг хийхийн тулд аппликейшнээ нээгээд шилжүүлэх дүнгээ оруулан нэхэмжлэх товчон дээр дарна. Яг л мөнгө илгээдэхдээ адил суугаар нэхэмжлэгээ сонгоход л хангалттай. Та нэгэн зэрэг 9 хүн рүү мөнгө илгээх болон нэхэмжлэх боломжтой гэдгийг санаарай. Бэлэг илгээх. Тэмдэглэлт өдөр, шинэ жил, цагаан сараар уулзах боломжгүй үед маш хялбар байдлаар бэлэг илгээх нэгэн боломж бий. Энэ бол мэдээж Social Pay аппликейшний бэлэг зэс юм. Та бэлэглэх мөнгөн дүнгээ оруулаад илгээх товчон дээр удаан дарахад бэлэг гэсэн хэсэг гарч ирнэ. Ингээд цэцгийн баглаа, баяр хүргэе, төрсөн өдөр, аз жаргал, үндэсний уламжлалт гэсэн зургуудаа сонгон бэлгээ илгээх боломжтой. Гүйлгээ. Шилжүүлсэн мөнгө данснаас хасагдсан эсэх, илгээсэн нэхэмжлэлтэй нь очих хүндээ очисон эсхийг гүйлгээ хэсгээс тодруулах боломжтой. Чатлах. Мөнгө илгээсэн болон нэхэмжилсэн шалтгаанаа ярилцах, чатлах боломжийг ч гэсэн энэ аппликейшн олгожээ. Хэтэвч цэс. Хэрэглэгч өөрийн банкны картуудаа Social Pay-д холбож, худалдаа үйлчилгээний байгууллагуудаар үйлчлүүлэх бүрэн боломжтой. Мөн олон улсын эрхтэй Social Pay виртуал картаа ашиглан шууд онлайнаар худалдан авалтаа хийгээрэй. Урамшуулал. Голланд банкны хамт олон 2020 оны 11-р сарын 31-нд дуустал сугалаатай Social Pay урамшуулалт аяныг зарлаж байна. Энэхүү аяны хүрээнд сар бүр 5 азтан тодруулах бөгөөд азтан тус бүр 500 мянган төгрөгийн эзэн болох юм. Хагас сая төгрөгийн эзэн болохыг хүсэхгүй юм байх билээ дээ. Урамшууллын эрхийг хэрхэн авах вэ? Дэлгүүр болон үйлчилгээний газруудад худалдан авалт хийсэн, онлайнаар худалдан авалт хийсэн, мөн нэгж дата авсан, хэрэглээний төлбөр төлсөн 1000 төгрөгөөс дээш гүйлгээ тутамд нэг ширхэг сугалаатай болох юм. Хийж болох бүхий л төлбөр тооцоо, худалдан авалт, гүйлгээгээ Social Pay аппликейшнээр хийгээд 500 мянган төгрөгийн эзэн болоорой.